Компани бөх аймгийн хурцарслан өсөх үер. Зүүн талдан зайлж хавираад авсан юм байна. Улсын ярцгаан тулга. За, Нэгдэл клубын бөх аймгийн Хурцарслан өсөх баяр Баянхонгорын аймгийн нэчин Ургацын баяр 2023 барилдаан. За, мордоо түгшгээ дүрсэн давлаа. Дөрөв удаа шалгарч үлдэж байна. Хуучнаар одоо Сэцэн хаамынгийн одоо бөхчүүд гэж. Эрхэм хүндэт үзэгчид ээ, Хүнсүд аж ахуйн яамнаас зохион байгуул. За, зүүн талаараа сугадаад авсан. Мушкиад авсан. Зүүн талаараа золгоо сугадлаа. Баруун хавирлаа, хавираад мушгисан давлаа. Сүхбаатар аймгийн онгонс мөрөд хилчин спортоор Нэгдэл клубын бөх аймгийн Хурцарсан Нямноржин өсөх баяр Ургацын баяр 2023 Монгол улсын тодмонлоо цогцын Бат сайхны одоо хурдан хонгор зарганы төл хурдан удмын одоо шүдлэн үрээгээр шагнагдах юм байна. Зүр усан бөх нь бол одоо Монгол үйлдвэрийн одоо махны чиглэлийн тийм бухан бяруугаар бас давхар шагнагдах юм байна. Мөнгөн шагналаасаа гадна.